Монгол улсын геологийн төв лабораторийн 170 орчим ажилчинтай. Эдгээр хүмүүсийн нэг өдрийн цалин нийлээд 4 сая 500 мянга төгрөг болсон байна. Харин байшинг барьсан өртөг ажлын хөлс орохгүйгээр 7 сая төгрөг болжээ. Үлдсэн мөнгийг лабораторийн дараа хуваасан гаргаж ахмад ажилчнаа байшинтай болголоо. Тавны зөрүү 2 сая 500 орчим мянга бол манай лабораторийн захирал за Норвегийн тэгш 2 манаас хуваасаа дэмжиж тэгээ нөхөө байшин маань 14 хоногийн дотор баригдсан байна. 5 хэрцэн 6-ийн хэмжээтэй хөнгөн блокын байшинг 8 сарын 21-ээс эхлэн 14 хоногийн хугацаанд хийж дуусгасан байна. Геологийн төв лабораторийн ажилчны төлөөлөлөөс чадварлаг 3 хүн сонгож байшинг бариулжээ. Эмээс ажлын хөлс ороог байна. Харин Ахмад Засварчин Ганхуйг энэ талаар сэтгэлдээ хуваалцахдаа мөрөөдөл биелдэг гэдэг шиг л 10 гаруй хоногийн дотор байшинтай болсон гэж ярьж байлаа. Надад их хөдөө бас иш тийш нь явуулах их сонирхол байсан. Тэгэхээр яг геологийн төвд би өөрөө ажиллаа хийгээл энэ дотор манайхан бүгд ажиллаал. Тийм гоё нэвтрүүлэг шиг. Яг нэг өдөр ингээд төлхөр юм надад хүлээлгэж өглөө. Монгол улсын геологийн төв лабораторийн Ахмад ажилчин Ганхуйг нь Сөнгөн хайрхан дүүргийн 22 дугаар хороо буюу Дахилтад өөрийн эзэмшлийн хашаанда 5 хантай гэрт 8 жил амьдарсан байна. Дэрсгэн хоёр эрэгтэй хүүхэдтэй том нинжил Монголын үндэсний дээд сургуульд дэлсэн оржээ. Харин баг хүүхэд нь аавынхаа мэрэгчлэр сурах сонирхолтой байгаа гэсэн юм. Та том хүмүүс сайхан сургуульд орлоо. Өчтөр бас баг хүмүүс сайхан аясаагаа ажил хийж байна. Ямар ч инженер болчихъя гэсэн тийм нэвтэй гал гэж байгаа. Хамгийн анх геологийн төв лаборатори үйлдвэрчний хүлээжилтэн нэг өдрийн цалин хандвал хайныг снаачилснаар өнөөдөр Ахмад ажилчин Ганхуйг ийхүү байшинтай боллоо. 5 хэрцэн 6 хэмжээтэй уг байшин нь суурийг зутгад чийсэн хөнгөн бетонн, баркадын шалтай, вакуум цонх суулгасан доторх засчлын ажил бүрэн дуусжээ. Одоо Ахмад ажилчин Ганхуйгт байшингаа тохижуулах ажил үлдсэн байна.